Арим түрүү үзэгчтэй мөнгөний эрхлэл нэвтрүүлэг шинэ дугаараа үзүүлж байна. Өнгөрсөн амралтын өдрүүдэд 1780 төгрөгт хүрч дээдсэгтээ хүрчсэн. Ам долларын хайш бүтэн сайнаас хойш баг зэрэг буурах хандлагатай байгаа. Харин Монгол банкны өчтрийн албан ханш 1712 төгрөгөөр зарлагдсан байнамаа. Долларын хайш өсөх гол шалтгаанууд нь гадаадын хөрөнгө оруулалт, экспорт буурсантай холбоотой боловч долларын хайш өсөх суур шалтгаанууд дээр нэрмээс болгоод байгаа. Доллараар бараа бүтээгдэхүүн үйлчлэгээний үнийг тогтоох хандлага нэмэгдэж байгаа явдал анхаарлын төвд орж иж байгаа. Ганц жишээ дуртахад амралтын өдрүүдэд Мишель экспорт нээлттэй хийсэн орон сууцны үзэсгэлэн худалдааны үеэр орон сууцны метр квадратыг ам долллараар үнэлэн зарж байсан тохиолдлууд цөөнгүү гарсан байгаа. Иргэдч ММ агентлагт ийм гомдлыг ирүүлсээр байгаа маа. Харин Монгол улсын нутгийн дэвсгэр зөвхөн үндэсний мөнгөнд тэмдэгтээр бараа ажил үйлчлэгээний төлбөрийг хийх тухай хуулийн хэрэгжилтэнд санхүүгийн зохицуулах хорооныхан хэрхэн хяналт тавьж байгаа талаарх мэдээллийг бид үзүүлэхээр үлдлээ. Валютын арч чангарснаас хойш барилгын компаниуд орон сууцны төлбөрийг голдуу долллараар их сонирхолтой болсныг Мишель экспортовд нэгдсэн орон сууцны үзэсгэлэн худалдааг сонирхон ирсэн хүмүүс хэлж байна. Энэ газар та 1600-аас 1800 метр квадрат 1800 доллар гээд гэх мэтчлэнгээр байх хэрэгтэй байж лээ. Бүгд найрамдах хятад ад улсын хөрөнгө оруулалттай хонрон компаниар жишээ авахад барилгынх нь метр квадратын үн 1600-аас 1800 ам доллараар үнэлэгдэж байсан байна. Санхүүгийн зохицуулах хороо утсаар ирдээс гомдол авч эхэлсэн байгаа юм байна. Одоогоор барилгын компаниудаас гадна British School, American School зэрэг олон улсын сургуулиуд төлбөрөө доллараар авч байгаа тухай гомдлыг иргэд санхүүгийн зохицуулах хороонд ирүүлж байгаа юм байна. Үстэ бид яг энэ сэдвийг мөнгөний эрхлэл нэвтрүүлгийнхаа зочны ярилцлагаар үргэлжлүүлэх болно. Манай зочин санхүүгийн зохицуулах хорооны эрсдлийн үнэлгээ судалгаа санхүүгийн шинэ бүтээгдэхүүний үйлчлэгээний газрын дарга Цэрэн онолт байгаамаа. Тэгэхээр ерөнхийдөө сүүлийн өдрүүдэд санхүүгийн зохицуулах хороо бол хяналт шалгалтаа эрчимжүүллээ л дээ. Тэгэхээр хуулийн хэрэгжилтийг биелүүлэхэд гарч байгаа зөрчлөлүүд, гол зөрчлөлүүд юу вэ? Энэ удаад бол бид шалгалтыг иргэд аж ахуйн нэгжийн гомдол дээр суурлаж шалгалтыг явуулж байна. За энэ удаагийн шалгалт нэг жоохон онцлогтой тийм ээ. Өнөөдөр зах зээл дээрх валютын хомсдлоо суурлаж, валютын ханш өссөн, үнийн эсрэг төгрөгийн ханш суларсан ийм байдалтай байгаа. Тэгээд иргэдийн гомдол бол их хвчлэн барилгын компаниуд орон сууцны үнийн доллараар илэрхийлж гэрээ хийсэн үнийн суучтай ханшийн зөрөөс маш их алдагдал үүлэж байна гэж байна. За сургууль цэцэрлэг, сургуулийн байгууллагууд бас төлбөрөө доллараар тооцож авч байна гэсэн гомдлууд ирж байна. За мөн хажуугар нь эмнэлэг бусад байгууллагууд зөрчлийг байсаар байна. Тухайлбал ойролцоогоор нэг компани хичнээн хэмжээний долларыг дансандаа төлрүүлж яг борлуулалтын орлого олгосон ийм тоо баримт байна уу? Өнгөрсөн 7 оноос хойш хийж байгаа шалгалтын үр дүнд тухайлхамлын 5 компани, барилгын компаниудаар бид шалгалт хийхэд за нэг компани нэг хотгон барихад ойролцоогоор 300-аас 400 орчим борлуулалт өгсөн байгаа. Тэгээд өнгөрсөн оны туршид мөн энэ оны ихний хагаст нийлээд 4 компанид бол 20 сая долларын эн борлуулалтыг хийсэн энэ орлого нь бол дансаар нь орж ирсэн ийм баримт байна л да. Манай 8 шарга зах дээр тухайлбал ойролцоогоор 140 орчим сая доллар эргэлдэг гэж сонсч байсан л да. Тэгэхээр яг ингээд бодохоор 5 компани нийлээл 20 сая төгрөгийг борлуулалтын орлого гээд 20 сая долларыг ингээд цуглуулчихж байгаа бол энэ өөрө тухайн өдөртөө ч юм уу нэг хэсэг хугацаанд бол бас валютын ханш хөөрөгдөх шалтгааны нэг гэж үзэж болох уу? Юу зөвхөн 5 компани биш, барилгын компани биш те, одоо сургууль, одоо янз бүрийн аж ахуйн нэг салбаруудад бол энэ төлбөр тооцоогоор доллараар валютаар илэрхийлээд тэгээд тухайн үеийн ханшинд хөрвүүлж авна, тооцоогоор авна гэдэг бол валютын эрэлтийг бол үүсгэж байна шүү дээ зохиомлоор. Энийг бол төгрөгөөр илэрхийлээ, төгрөгөөр тооцоогоор хийгээд байх юм бол тэр долларын эрэлт бас тийм их өндөр биш байх боломжтой. А мэдээж долларын ханш өсөж байгаа болохоор эднэрт ашигтай болохоор ийм үйлдэл хийж байгаа. Гэхдээ бас өөр үндсэн шалтгаан байна уу? Та бүхний судалгаа юуг харуулж байна? Манай хууль эрх зүйн орчинд ч бас асуудлууд байна уу гэж бид бас судалж байна л да. Тухайлх юм бол одоо онцгой албан татварыг хуулинд одоо тухай 3-4 төрлийн бүтээгдэхүүн бараа байдаг л да тийм ээ. Автомашин, дизель, төлс авто, бензин, за арих спиртийн төрлийн бүтээгдэхүүн, за тамих гэж эдгээр оногдолж байгаа албан татварын хэмжээг доллараар илэрхийлсэн байдаг. За энэ нь бол одоо импортлж байгаа компаниуд одоо доллараар илэрхийлсэн татварыг одоо тухайн өдрийн ханшид хөрвүүлж татвар төлж өгнө гэдэг нь бол маш том таа гараж байгаа юм л та. За тухайлх юм бол дизелийн
төлс явт бензин дээр энэ оны эхний хагас жилийн байдлаар Стат засгийн газрын гаргасан мэдээгээр бол 700 сая орчим төгрөгийн долларын импорт хийсэн байгаа. За энэ төлөвлөл бол аж ахуйн нэгжүүд 8 сая долларын татвар төлсөн байх жишээтэй. За автомашин дээр бол 950 гаруй долларын автомашин импортлогдсон байгаа. За үүнд одоо машины багтаамж, цилиндрийн багтаамж үйлдвэр сонгоноос хамаарат татварын хэмжээ бас доллар илэрхийлсэн байдаг. Англиэр бол энэ долларын эрэлтийг бол ингээд бас үсгэд байна. Зохион бүтээлт гэж болж болохоор. Энэ бол Монгол улсын одоо төлбөр тооцоог үндэсний мөнгөний төлбөр үүсгэх тухай хуульд бол альваа одоо улсын болон орон нутгийн төсөвт төлөгдөх татварын үндэсний мөнгөний төлбөр үүсдэг нь гадаад төлөвлөлтөд үүсдэгийг хориглосон гэсэн заасан заалт байж үүдэг. За мөн альваа одоо улсын хууль тогтоомжид татварын хурамжийн хэмжээг одоо үндэсний мөнгө нэмтгээр илэрхийлнэ гэсэн заалтуудтай бол зөрчилдөд байгаа юм л та онцгой байдлын онцгой албан тоотрийн тухай хууль маань. Хууль эрхцээ орчин өөрөө юм. Тэгээд нэг талаас санхүүгийн зохицуулахороо долллараар хийж байгаа худалдаа үйлчлэгийг тэгсэлж чадахгүй байх гэдэг мөртлөө нөгөө талаас төрөөс онцгой албан татврынхаа хуулийг ингээд доллар татвар авахаар гаргацсан байна гэдэг бол үнэхээр хэцүү үед бол том зөрчилтэй асуудал байна гэж байна. Тэгэхээр бол бид нар энэ бодож байна л да. Сангийн яам, татврын ерөнхий газар, гал ерөнхий газартаа энэ асуудлаар ярилцах хэрэгтэй юм байна. Магадгүй тэр хуулинд нөөцлөлийг оруулах хэрэгтэй юм байна. Уул нь бол онцгой албан татвар тохиол 2006 онд батлагдсан. За энэ төлбөр тооцоог үндэсний мөнгө нэмтэр үүсгэх тухай хууль бол 2009 онд батлагдсан. За энэ хоёр хууль хоорондоо зөрчилтэй болвол илүү наривчласан хуулийг дагаж мөрдөх ёстой. А мөн тийм хууль байхгүй бол сүйд гарсан хуулийг нь дагаж мөрдөх ёстой болтон. Тэгэхээр бол төлбөр тооцоог үндэсний мөнгө нэмтгэдэг үүсгэх тухай хуулийг одоо хэрэгжүүлэх ёстой. Энэ дагуу бол энэ манай холбогдох төрийн байгууллагууд өөрсдөө хийж одоо хуулийг хэрэгжүүлж байх ёстой болтон. Тэгэд хувийн компаниудыг бол очиод торгочж байна. Зөрчлийг нь илрүүлээд байна. Төрийн чин компаниуд өөрснөөс бараа үйлчлэгийг одоо хүртэл долллараар илэрхийлээд байгаа тийм тутагдлууд байдаг. Энд дэр та жишээ гаргаад л хөө. Зөв үг нь бол төрийн өмчт компаниуд, төрийн байгууллагууд бол тэгэхээр манлайлж байх ёстой л та хуулийг хэрэгжүүлэхдээ тийм ээ. Тухайлбал манай онцгой албан татврын хэрэгжүүлж байгаа гайлын ерхий газар бол манлайлж байх ёстой. Төрийн өмчт компаниудс манлайлж байх ёстой. Гэтэл эдмээр нь тэгэхээр бас тутагдлаа байгаа. Та жишээ татаа л хөө. Айл ал төрийн өмчт компани ямар ямар бараа үйлчлэг бүтээгдэхүүнэ долллараар илэрхийлдэг. За яг энэ 7 оны шалгалтын холбоотойгоор бол гомдол бол Монголын цахилгаан холбоо компанидаар ирсэн. Гадаад руу ярих ярианыхаа тарифыг тооцооны нэг жирэл хэлээд байна гэж. За бид энийг бол өрссөн байдлаар шалгаж үнэн байна гэж тооцсон. Одоо удахгүй манай байцагч нар очиж газар дээр нь шалгаж дүнэлтээ гаргаж арга хэмжээ авахна. За мөн ашигт малтнуудын газар бол лицензийн төлбөрөө одоо гадаад төлөвийг таар буюу доллараар авта гэсэн мэдээлэл ирээд байгаа. Лицензийн төлбөрүүд бол хэдхэн доллар байхгүй. Нөгөө барилгын компани 20 саятай харьцуулахад ч гэсэн ихтэй гарахаар байна тийм үү? Одоо энэ дээр л бид одоо шалгалтыг наривчилж хийн. Одоо шалгалт манай байцагч нарын нарийн шалгалт хийлгэл тэ санхүүгийн баримтдны шалгалт хийж байгаа бодлооч. За баярлалаа. Манай төгөлцөө ирж ярилцлаа гэсэнд үзэгчтэй мөнгөний эрүүл нэвтрүүлэх санхүүгийн зохицуулах хорооны эрсдлийн үнэлгээ судалгаа санхүүгийн шин бүтээгдэхүүний үйлчлэгээний газрын дарга цэрэн онолд оролцлоо. Ингээд нэвтрүүлгээ үргэлжлүүлээ авч үзэн үү. Өнөөдрийн шинэ мэдээлэл бол үндэсний статистикийн хороноос сарын тайлангаа танилцуулсан явдлаа. Харин олон улсын түвшинд Moody's агентлаг Монгол улсын эдийн засгийн төлөв байдлыг тогтворгүй гэж үнэлсэн нь олон улсад анхаарал татж байгаа юм а. Улс орны эдийн засаг таатай бүс үзүүлэлтэд байгаа энэ цаг үед Moody's агентлагийн үнэлгээ ямар утга агуулгаар манай эдийн засаг тусах вэ гэдгийг бид статистикийн шинэ мэдээллийн хамтаар багцлан үзүүлэхээр бэлтгэлээ. Хэрэглээний үнийн индекс буюу инфляц 8 дугаар сард өмнөх сарынхаас 1.7% оны эхнээс 6.7% өмнөх оны муу ихээс 9.4% тус тус өссөн гэж өнөөдөр үндэсний статистикийн хороноос мэдгдлээ. Эдийн засгийн бодит өсөлт 11.3% гарсан байгаа. Хөдөөчхөн салбар манай эдийн засгийн өсөлтөд эерэг нөлөө үзүүлж байгаа үндсэн салбаруудын нэг болсон байна гэдгийг энэ тэмдэглэж хэлмээр байна. За хоёр дахь салбарын хувьд бол аж үйлдвэрийн салбар байгаа. За аж үйлдвэрийн салбар дээр бас хүндрэл гарч байгаа. Энэ юу гэхээр оюу толгойтой хамааралтай гадны одоо хөрөнгө оруулалтын хэмжээ буурсан хэдий ч манад оюу толгойг хажууд нь аваа тавьчих юм бол уламжлалт
экспортын голлог бүтээгдэхүүн аж үйлдвэрийн салбар дотор байдаг уул уурхайн салбарын голлог бүтээгдэхүүний үйлдвэрлэл бол өссөн, нэмэгдсэн юм дүнтэй байгаа. Тухайлах юм бол алт байна, зэсийн баяжмал байна, цайрын баяжмал, газрын тосны олборлолт, гих мэтчлэнгийн манай экспортын гол одоо орлого болдог энэ бүтээгдэхүүний үйлдвэрлэл бас өссөн байгаа гэдгийг энд хэлмээр байна. Тэгэхээр аж үйлдвэрийн салбар бас хөдөө аж ахуй гүйцэхгүй ч гэсэн эдийн засгийн эрэг нөлөө үзүүлэх ийм боломжтойгоор энэ тооцоо хийгдсэн байгаа. Харин өнгөрсөн 7 оны сүүлээр Moody's агентлаг Монгол улсын эдийн засгийн төлөв байдлыг тогтворгүй эмзэг хэвээр байна гэж дүгнсэн юм а. Өнгөрсөн 4 өдөр Moody's буюу дэлхийн 3 том зээлч зэргийн компаниудын нэг Монголын зээлч зэргийн талаар мэдээлэл гаргасан байлээ. Одоохондоо бол би нэг зээлч зэрэгтэй байгаа. Төлөв нь болохоор тогтвортой. Би нэг гэдэг бол за хоёр ер нь өндөр эрсдэлтэй ангилалд орно гэсэн үг л дээ. За Монголын зээлч зэргийн төлөв болохоор тогтвортой байгаа. Бусад зээлч зэргийн компанид бол Монголын төлөвийг бол сөрөг болгоцсон байгаа үед Moody's ганцаараа одоохондоо тогтвортой байгаа. Гэхдээ энэнийг бол гурван том хүчин зүйлээс шалтгаална. Одоо зээлч зэргийн өөрчлөх нь бол гурван хүчин зүйл нь болохоор за төсвийн дарамт, улсын эцсийн газрын төсвийн дарамт, хоёрт нь макро эдийн засгийн доктортой байдал, гуртхан нь зоолуурхан салбарт хөрөнгө оруулалтын доктортой орчин, энэ гурваас одоо шалтгаална гэжсэн. Тэгэхээр энэ гурыг хараад үзэхлээр Монгол одоо гурулаа бас эрсдэлтэй байдал орсон байгааг бүгдээр мэдэх бах. Ер нь бол ганцаараа доктортой төлөвтэй байгаа зээл зэрлийн компани ер нь бууруулж магадгүй шүү гэсэн урьдчилсан дохио өгж ийл гэж харж байна л да. Дэлхийн эдийн засгийн форумаас Монгол улсад тусгаалan зориулсан чуулга уулзалтыг энэ сарын 15-аас 16-ны хооронд зохион байгуулах гэж байна. Дотоод гадаадын 150 гаруй төлөөлөгч оролцохоор бүртгүүлээд байгаа энэхүү чуулга уулзалтаас манай эдийн засгийн ач холбогдолтой ямар шийдвэр гарах талаарх мэдээллийг үзэж танд хүргэхээр бэлтгэлээ. Дэлхийн эдийн засгийн чуулга уулзалт нь дэлхийд дахин бүс нутаг үйлдвэрлэлийн түвшинд тулгарч байгаа асуудлуудыг төр, хувийн хөвшил, иргэний нийгмийн зүтгэлтнүүдтэй хамтаа ялцж дэлхийн эдийн засгийн ойрын болон хэтийн ирээдүйн ерөнхий өнгийг тодорхойлдог олон улсад нэр хүндтэй байгуулга юм а. Сүүлийн жилүүдэд манай улс тус байгууллагатай идэвхтэй хамтран ажиллаж олон улсын болон бүс нутгийн арга хэмжээнүүдэд дээд өндөр түвшинд оролцож байгаа хоёр талын хамтын ажиллагааг эрчимжүүлэх зорилгоор энэ оны 1-р сард харилцан ойлгомжлолын санамж бичиг байгуулсны үр дүнд ийхүү Монгол улсад дэлхийн эдийн засгийн чуулганы салбар хурлаан зохион байгуулагдах болсон нь онцлогтой юм а. Хурал Монгол улсад зохион байгуулагч анх удаа зохион байгуулагчаараа бас маш их ач холбогдолтой байгаа. Тэгээд Монгол улсад зохион байгуулагч байгаа энэ хурлын урилгыг бол бас олон улсын түвшинд маш эргэр хүлээж авч хувийн хвшлийн судалгааны байгууллагууд тэгээд улс төрийн бас улс төрийнхэн нэлээ оролцож байгаа. Тэр одоо олон талын оролцоогоор бас маш ач холбогдолтой байгаа. Нөгөө талаас нь Монгол улсад одоо нэг талаас нь бас бид нар сүүлийн үед бас яриад байгаа эдийн засаг бас гадаад шууд хөрөнгө оруулалт маань багасчлаа, хүмүүс бас сонирхоо боллоо гэж харж байгаа. Гэхдээ энэ нь болохоор бас дэлхийн нийтэд те бид нар бас одоо тодорхой хэмжээгээр хүмүүстэй хамтран ажиллах, олон улсын хэмжээнд хамтран ажиллах сонирхолтой байна гэсэн тийм дохио болж өгнө. Манай улс бол мэдээж хэрэг нэг том зорилго тавьж байгаа. Тэр нь юу вэ гэхлээр дэлхийн бөгөөд бүс нутгийн эдийн засагт нэгдэж нягтрах юм зорилготой. Дэлхийн бөгөөд бүс нутгийн эдийн засагтай хөл нийлүүлж алхах юм зорилготой улс шүү дээ. Энэ утгаараа дэлхийн эдийн засгийн форумтай хамтарж ажиллах, энэ форумын үйл ажиллагаанд оролцох явдал бол их чухал юм байна. Тийм ч учраас сүүлийн жилүүдэд өндөр дээд хэмжээнд оролцож ирсэн. Энэ өнгөрсөн 1-р сард Давост болсон чуулга уулзалтаар ерөнхийлөгч дэлхийн эдийн засгийн форумтай санамж бичиг байгуулсан байдаг. Тэр санамж бичигд бол юу вэ гэхлээр нэлээд хэд хэдэн чиглэлээр одоо хамтарч ажиллая. За үүний дотор энэ жил хэрэгжүүлэх одоо хамгийн гол арга хэмжээ бол энэ Монголын эдийн засгийн стратегийн хувилбар гэсэн одоо төслийг хэрэгжүүлье гэж ингэдэг чи тохиролцсон юм. Дэлхийн эдийн засгийн чуулга уулзалт байгууллагаас Монгол улсын хөгжлийн стратегийн хувилбар судалгааны хүрээнд явуулсан дотоод гадаадын 150 гаруй удаагийн ярилцлага асуулга мэдээллийг үндэслэн манай улсын 2040 он хүртэлх хөгжлийн стратегийн хувилбарын
төсөл боловсруулжээ. Хөгжлийн стратегийн хувилбаруудын төсөл нь ерөнхийдөө эрэг дүр зурагтай гарсан байна. Тус байгууллагын стратегийн бодлогын багийнхан энэ төслийг 9-р сарын 15-нд танилцуулж төр хувийн хөвшил, иргэний нийгмийн санаа бодлыг сонсох юм а. Одоо энэ судалгаа хийхдэг гэж байгаа нэгт гэж ойлгохоор байгаа. Бид нар бас энэ судалгаагаа хийж гаргахдаа бид нар бас одоо юу гэдгийг зөвхөн монголчууд өөрөө өөртэйгээ харахгүй бас олон улсын түвшинд харж үзэж байгаа тийм. Бид нар бас одоо зөвхөн бид нар Монгол улс үгч харахгүй бид нар одоо юм даяшлагч байгаа юм. Үйд бол бид нар бас бусад орноос тийм бас олон улсаас аягүй хамааралтайгаар олон улсын түвшинд бид нар бас хүмүүс яаж харж байгаа энэ улс ор Монгол улс маань хөгжих нь үү тийм тэгэхээр бас гаднаас одоо нөлөөлөх олон улсын түвшинд ямар одоо хүчин зүйлсүүд нөлөөлөх боломжтой вэ тэрийг олж харахтай байгаа юм тийм олон улсын эдийн засаг нийгмийн хөгжлийг тодорхойлогчдын анхаарлыг Монгол руу хандуулж байгаа хөрөнгө оруулагчдын анхаарлыг Монгол руу хандуулж байгаа гол бол одоо хөрөнгө оруулагчдын а нөгөөтэйгүр манайх ч гэсэн өөрснөө өөрийнхөө одоо хөгжлийн стратеги хөгжлийн бодлогыг цаашид гүнзгийрүүлж боловсруулахтаа ашиглах хэрэглэх ийм хэрэглэгдэхүүн гарч ирж байгаа юм л да. А энд сценарийн одоо нэг энэ Давосынхны боловсруулж байгаа манайхан оролцож одоо өөрсдийнхөө хандвийг юу нэмэр хувь нэмрийг оруулж байгаа энэ боловсруулах стратегийн энэ төсөөлөл бол юугаар манайд их сонирн бэ гэхлээр зөвхөн манайх өөрийн дотоод хүчин зүйлүүд дээрээ тулгуурлаж бодлого боловсруулах биш. Ялангуяа бүс нутгийн эдийн засгийн хандлагуудыг одоо тодруулах. Арай олон улсын арай өргөн хүрээнд энэ дэвсгэр дээр өөрийнхөө хөгжлийн зорилтуудыг тулгуурлаж шигтгэж ингэж авч үзэхэд л хэрэгтэй ийм ажил болох юм байна м л да. Энэхүү дугуй ширээний уулзалтын үр дүн 2014 оны 1-р сард Швейцарын Давос хотно болох Дэлхийн эдийн засгийн 44-р удаагийн чуулга уулзалтын нэгдсэн хуралдаанд танилцуулах юм. Дугуй ширээний уулзалтанд дотоод гадаадын 150 гаруй төлөөлөгч оролцсон. Үүнээс 30 гаруй улс, олон улсын байгууллагын 90 гаруй төлөөлөгчд бүртгүүлээд байна. Одоо эдийн засгийн анхаарал татж байгаа бус мэдээллийг тавчаар үзүүлье. Валютын огцсон өссөнтэй холбоотойгоор нефть импортлогч шатхууны үнийг нэмэх хүсэлтэй уул урхаяан болон газрын цэсны газар шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар тавиад байгаа юм байна. Өнгөрсөн онд цэсийн газар Монгол банк хамтран үн тогтворжуулах хөтөлбөр гаргасны үр дүнд шатхууны үн одоогоор тогтвортой байгаа. Уул урхааяамнаас импортлогчдын тавьсан өсөлтөнд ямар нэг хариулт өгөөг байгаа юм байна. Харин холбогдох байгууллагаас ямар нэгэн шийдвэр гараагүй хахад импортлогчд шатхууны үнийг дур мэдэн өсгөх боломжгүй гэдгийг газрын тосны газраас дуулгаж байгаа юм байна. Барилгын үнийг тогтвортой байлгахын тулд барилгын материалын үйлдвэрлэлийн өртгийг бууруулах асуудал чухал болоод байгаа. Дархуул аймгийн нутагт барилгах Карьер компани Илс хайргын ордыг 1977 онд Орос улбаны улсын геолог хайгуулын экспедиц анх нээн илрүүлж улмаар 1982 онд Орос улбаны улсын техник технологи зураг төсөөр Илс хайрга баяжуулах иж бүрэн үйлдвэрлэлийн зөвлөлийг барьж оголсон юм а. Технологийн хувьд нуурын гүнээс өндөр хүчин чадалтай насосын тусламжтайгаар сорж өндөр даралтаар шахаж мушгай ангилагчаар баяжуулан шигшин ангилж 0-5 мм 5-10 мм хэмжээтэй илс хайрга үйлдвэрлэж байгаа нь олон улсад нийтлэг хэрэглэгдэх техник технологиор илс хайрга баяжуулдаг дотоодын цорын ганц компани гэдгээр онцлог юм байна. Технологийн шинжилэлт 5 орчим сая долларын хөрөнгө оруулалтыг хийж техник тоног төхөөрөмжийн шинжилэлийн төслийн амжилттай хэрэгжүүлэхтэй бүгднайрамд Солонгос улсаас цагт 200-250 м3 уулын чулуу бутлан ангилах хүчин чадалтай үйлдвэр захиалан энэ оны 10-р сарын 5-ны дотор ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Сэлэн аймгийн баруун хараад их уулын дайрганы орд газар нь нэг ховор тохиолдох маш их хатуулгатай чулууны орд газар өгөөд өндөр маркийн бетон зурагт хэрэглэгддэг орд газар учраас барилгын маш чанартай материал үйлдвэрлэх боломжийг олгод юм байна. Хамгийн гатуу битээр барилга машингаа зам маргаугаа барих хэрэгтэй байхгүй юу? Кавацис гэдэг маань бол гайхамшигтай хүний амьдралыг бүх юм эндэр тагтна. А энийг мэдхгүй энийн учрыг олоогүй тохиолдолд бүтээн байгуулалт яриач нэмэргүй барилга машин барьж яриач нэмэргүй. А энэний мөн чанарыг олсны дараа л барилга машингаа ярих хэрэгтэй, бүтээн байгуулалтаа ярих хэрэгтэй, замаа ярих хэрэгтэй, төмөр замаа ярих хэрэгтэй, автозамаа ярих хэрэгтэй, инженерийн барилга боломж ярих хэрэгтэй. Гацгүй эдийн засаг суларч байгаа энэ цаг үед үндэсний энэ мэт томоохон үйлдвэрлэгчтэй төрөөс бодлогоор дэмжих нь чухал байнамаа. MMA-гийн талаар үзэж та бүхэн мөнгөний эрх нэвтрүүлгийнхаа шин дугаарыг үзүүллээ. Ирэх 7 өнөөг шин мэдээлэлтэй эргээд уулзъя.